Айхүрэ шин орон сууц. Багалаа. Өнөөдөр манай студиёр бэлэн болчлоо. Маш ороо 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 ороо. Яна. Ямар гайхалтай юм бэ? Хоцорсонд уучлаарай. Та нарын Монголын номер 1 загвар өмсөж шүү нэрээ. Баярлалаа. Уучлаарай. Та үнэхээр үзэгсэлнтэй юм аа нэрээ. Зүгээр яа зүгээр. Их чигээ үзэгсэлнтэй төрсөнд миний дүү уучлалт гоё хэрэггүй. Тийм тийм миний буруу ч гэж юу аах вэ? За за за. Энэ нэр дүүгийнх нь студ штэ. Оо тийм бэ. Гоё очулсан биз штэ. За за за. Шууд зурга олтон дорхо ойлаа. За тэгээ. За шууд зурга олтон дорхо. За. Гагалаа. Гагалаа. Уу, солиотэ! Магаса! Шо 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 шо! Гэтэ дэ гэтэ дэ га! Яяяяя! Уши! Маша! Яч ва! Маша штэ! Яна, яна! Зүгэр ү миний төө! Зүгэр ү! Яна! Чи чи одоо ямар амир ивүү ивүү бооц авч байгаа зурга авдгийн хамаг юма задлаа штэ! Ёо! Гайгүй ю! Гайгүй гайгүй. За за ашгүй ашгүй. Би хамаагүй ингээд зураг дахир онгод орчдөг байхгүй. За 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 болгоомжтой. Ууш нэрээ. Хоёулаг нь авч байгаа зураг байна шүү дээ. Ийм тусгай дугарын сэтгүүл төр гарах юм шүү. Аа за сэтгүүлийн нүрний зураг юм уу? Аа тэгээ таны хажуу талд нэг юм боди булчинтай айгуу дажгүй залуу зураг даруулна. За одоо ирж байгаа. Ирж байгаа юм уу? Битгий маяглаад агараа тэр чинь миний найз залуу. Оо за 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 за. Эстүүд нь хав байдгийг. Бинд байна. Оо, энд байна уу? Аа, баярлалаа. Аа, за. Эй! За, ну зайц. Ну погоди. Наадхи чинь чон хэлдэг болохоос туулаа нэлдэг юм. Аль ч хэлсэн юу яадгийн. Тэр өвчнүүдийн ордны тэнд байсан студи яасан. Хөө, тэндээс чи морьсон шттэ. Чи ярил өөрч юм болж байгаа юм шиц. За, яала гэжтэй. Тэр зээлс мөнгө өгөөд. Нөгөө болроог чи намайг суулгадгүй. Ийг чигээс чад мөнгө аваад ирэхэд юус болдог. Таны ихнэр чи үнэхээр ядгатай маа. Би эрх хүнийхээ өвч чамайг ойлгоод эрх хүн ч гэжтэй. Чамайг эрх хүн гэхэд ер нь хэцүү ш. Яаж чадгаа юм? Өчтөр би чамайг зүудлээд. Муу түүгээ зүудлээ юу? Өвсгөл далаа дээр би зав сэлүрцсэн. Чи завин дээр сууц явах юм. Оо ямар гоё юм бэ? Өглөө нуусаад өөрийг арцаар баг хариуллаа ш. Үгсээ хэгээд ингчтэй тэр завин дээр яваа бол гэ. Юу сүртэн? Тэр зүд чи ингэж гинэ. Та хойн сэлүрдээ л би урд талд нь аглуудаа явлаа. Заварсаг. Хиймэрл ундаа өгөхгүй л гүдгүүл. За жинхэнэ хиймэрлэг хүнийг харин зүгээр агараа. Чамаг хиймэрдэг бол би зүгээр эхний ургаа огтлоод эр хүнээ байгаад хар ус нөхөнд амьдэрч хар ус ууй. Жинхэнэ хиймэрлэг чон шиг амьтныг харин зүгээр агараа. Ий чамаг чон гэхгүй отоо. Хөөй би яг чон шиг ууй. Та намайг хардаа яг чон шиг ууй. Дээр Эри чаа нава чонд явмар юм шүү. Онгол давж бол өлүүлэнгууд ир чонод. Гичи чонд гэлгаар. Хойлоор нь хөвсгөл явъя л да. Яах вэ? Та хаан сэлүрдэл би урт талд нь чоныг тал зөөж гаргаа. Гэхдээ хөвсгөлийн бүх чон тал руу орох байлгүй. Дандаа хүн дөрмжилдэг штий. Оцсон газар болгоныг бас сайтайгаан догчуулаад ах юм аа. Э чи юу вэ? Яасан? Хүү юм уу хүүхэлдэй юм уу? Харас хөл байгаа сты. Ваах идэж уудаг нь хаагуура ордог юм бэ. Хүй над чиг юм буйны тарга байх хэвчтэй шти. Ёо. Урд та ганцхан бөмбөгтэй гэж байгаа шти. Шаха. Над чи Монгол номер дэх фото модело. Монгол номер юу? Монгол номер дэх фото модело. Монгол номер ням ням юу битлам юм уу? Ёо айлхгүй шти. Ата нөгөө тийм өрөнд уцсоор чи чи аваад иртээ. Ёо. Бэн их чи яриг ярихгүй ярихгүй шиг ярихгүй ярихгүй би чи юу дөрөвслөд агараа энэ одоо цаанаас нь мяу гэдэг хэ манай бүлгмийнхэн л байна яа намайг харцсан юу сүртэй юм бэ намайг сайн харцсан оо батарей дуусчих батарей яваад ирдэ хаа мөнгө авах гэж хэрэг дээр нь батарей авч Бандачад айгүй хөөргөн шттэ миний ах нэр. Хүши. Их чи. Саяны орж ирдэг хүн аглан мөн үү? Мөн шттэ. Яна. Манай 10 жилийн анги хүүхдээ шттэ. 10 жилийн. Тийм ээ. Бид хоёр чинь бүр нэг шигэнд хамт суудаг байсан байхгүй юу? Хүүхд та хоёр чи ямар амар тэнгэр гарч шиг хоёр царайтай юм бэ? Чи намайг гэж битгий хэлэрээ заа юу? Цаа чи намайг хараа шууд таних ёстой. Асуудал хэлэхгүй гүнч юм минь. За энэ мөн үү? Аваад ирсэн үү? Аваад ирлээ. Оо! Баярлаа!
Ямар зав авах юм бэ чи? Яаж чадах юм бэ хаа? Нэр хүн шиг булааж булаагаад аваад ирэв баавар гэдэг юм авалтаа чи. Алуу нэг үзэтхий? Адр. Яа яа яа. Хүн шиг хоёвэн уу. Чаа нэг зэрэгт явуулах гэсэн. Би зэрэгт явъя гэх үү? Зэрэгт явах чи ингэдэг гэж тэргүүд. Их хөрнийгөө төлөө зүтгэе. Амрагри гэд. Тэгвэл шууд зэргийн туг өөрөө шууд буучих баха. Ангил. Биш, зэргүүд ингэж ясаа дараа нар урд нь алхдаг уу? Явуулгүй яхи. Түл би ингэнэ. Дараа би их хөрнийгөө төлөө зүтгэнэ. Амрагри кис гэд. Тэгвэл дараа шууд буугаа зэргээр панг. Чи тэгэд амрагри. Бичлүүнд оромслоод гараа. Нана байж. Би гарчаад ирээ. Алга болчихооч. Алга болохгүй. Я. Сайн байна уу? Энгчингийн ахын. Аа, сонсон сонсон. Энгчингийн хоёр ахын. Аха. Та нарыг биднэ. Намаг ингээл энэ тэнд ирэхэд л ингээл эргэтэй эмгтэй нэмэгдэхгүй тэгээд юм ч юм уу ирэх юм уу гэхэл маний канод байж дээхгүй. Энгчингийн ах хоёр ахын. Аа, тийм байна. Хөш. Чи намайг нэг л танихгүй байна. Чи мий гэд. Э одооны бацаанууд бүр хана замбрага алчжээ. Чи намайг нэг сайн хар л та. Чамайг сайн харж яадгий. Гэр ханаадгий танах. Манах 3 4 дээр хараалд идэв штэ. 3 4 үү? Тий. Би чар дошны бацаан уу юу? Эдгээр байр 61. Намгийн уртлын юу? Тийм ээ, намгийн уртлын. Парадокстой юу? Парадокстой? Уа чикен тош. Ана 61 дугаар байрны урлагийн 47 дугаар сургуулийн ахын төгслөө. Би ч гэсэн 47-г төгслөө. Яа бацаанаа. Чуди. Та нар ахынхаа үеийг яаж мэдэх вэ? Ах нь бас үйдээ бацчихлаа. Та нар 61 дугаар байранд ахынх нь анхныхаа оюунаа гэд охин байлаа. Би сургууль тараал тэлэх дөрөнг давхарт. Сургууль тараал 61-ийн гадаа очил цусаар шийдлээ тэвэг тоглоно. Ойно тарагдхаа. Тэгэл хоошо номинл үгүйгээл танзуур манзуур аа нэг бас пям яв авчна. Бас тэрийг оогоо жоохон халамжсан. Ойно! Агло! Ойно! Агло! Яна! Тэнсо! Чи нэрэ? Ангихан хүүхдийг танихгүй. Яагаад байгаа? Хүш аглуу. Би чамайг хараад шууд таньсан. Яагаад гэвэл чиний нүд бүр яг хивээрээ. Нүд ямар тархалах вэ шүү дээ. За. За чи таньж байгаа нүд рүүгээ л хараа. Сайн байна уу? Намаа холоос хараа. Яаж байгаа? Жижиг харагч байгаа үст дээ. Яалаа гэж дээ. Чи нэрээ бүр яг хивээрээ байна. За бүтий хуй явуулаад байж. Нэрээ. Хивээрээ гэвэл ястаа чи л хивээрээ багш. Тийм байна уу? Гүчи бүр яг Үчигдэрхэл кичээл дээр салсан юм шиг. Аха. Үчигдгээ завгар өмсгч болсон юм уу? Тийш дээ. Ээ, би ч одоо өчтэй юм болж ин штэ. Багш болоод засварч болоод жолооч болоод цэрэгч болоод. Нэрэ, аглуу. Сая 100 манай ангийнхны 25 жилийн уулзалт болсон. Чи яга эрэггүй юм? Би ийж байгаа ажил гараад. За. Манай ангийнхан бүгд ирсэн. Манай ангийнхан бүгдээрээ ирсэн баг. Яста гоё өстөө. Гоё болсон. Хүш, манай ангийнхан нэрэ болроо байна шүү дээ. Манай ангидсэн боогийн охин болроо таараас бусна бүгд ирсэн шүү дээ нэрээ. Манай ангийн хүүхэд ярьж илээ. Болроогийн амьдрал нь жоохон хэцүү байгаа. Муу хүнтэй суусан гэж ярьж илээ. Уулын сайн охин байсан ямрын тагаас суучдаг байна. Би болроотой таарсан. За. Санта Боласын дээр таарсан болроо чи хой. Гой явж илээ. Лангу мангу ажиллаулаад. Оо хой тэрэг мэрэгтэй бод хийсэн. За ашгүй ашгүй. Царицсан дажгүй нөө. Дүв зүгээр. Өө яана. Тасархаа юм. За хөш аглуу. Чи нэр хүнтэй суусан уу? Суусан баг. Цоог юм уу? Болиулч хүнтэй суусан шүү дээ. Оо. Тамирч хүнтэй суусан юм уу? Чи ч угаасаа багын сонголт сайтай байсан л та. Тэ миний сонголт гэж ямар юм байх вэ? Яана. За бадарцаа ойл нэгч. Нөгөө мөц залуу чи ирэхэ болилоо гэж уцаад тасалчлаа. Юу гэсэн үг юм бэ? Их чинь өнөөдөр зургаахгүй бол маргааш дахиад ирж амжихгүй шүү. За асуудалгүй. Дүү нахад хөнрөө залгаад удаа. Тэгээсээ асуудалгүй. Адраа шаардаа. Биш, загурын поц. Багал таа, үгүй. Вау, ялтан поц. Заха. Солиор яхана. Түүнээс ганцхан юм гоё. Юу? Оюуны хэсэг зургаа даруулчих. Хэгий. Үгүй, тэгэж. Окей.
болсон. Харин ч гэсэн сонь тохиолдол байна. За майхаа. Яста сонь тохиолдол. За. Занаа шаарж гараа. Би. Баг өмсгөөрт тадих юм уу? Зүгээрээ. Танаа суухгүй. Бүдний гар талд гараа. За. Аа тий. За. Наа шаарахгүй цаашаар цаашаар. Өө шаври халт юм байна л дөө. За. За дарлаа. Хүү гагалтаа. Янцын шүү. Ой ихч. Ясаа. Ахын аюулаа төвөрж байгаа нэг зураг авах. Тэгвэл надад зөв өмсгөл яв. За завар. Чамайг төвөрж байгаа нэг зураг авахулчих нь. Оо за тэм хэсэг байгаа мó. Хоппа. Шот. Аа. Гагалтаа шүү. Уу. За. Зураг дуусах байгаа шүү. Нэг зураг үлдсэн. Ямар зураг? Анхны харийн харц гэдэг зураг. Yes. Аа я. Ямарлагд өдөө идэгжээ л да. Яна. Айл хүмүүс залэг шүү. Аглоо. Чамтай ингэж таарна гэж бодсонгүй шүү. Би ч гэсэн баг ингэж таарна гэж зүүдэлсэн ч. Чи нэрээ санаж байна уу? 10 төсгийн орой манад нэг захиа авчирч өгөөд. Ханд. Тгээс сорг болсон. Гэхдээ тэг чи би тэгэл чамд захиа уучлаарай энэ зурагч хаана байх юм бол. А зурагч наа хажуулж яалга. А инг чин гэж зурагч юм уу тийм ээ? Тий, тий, наа хажуулж юм одоо алга. За за баярлалаа. Инг чин гэж зурагч юм байдаг. Яасан бэ? Зүгээрээ багаа зүүч. За за за. Төгс нөхрийн эрэг. Юу хийвэл ихэрч баян хүрээ шин орон сууц. Оо, миний хайр. Оо, бань хараа. Онгоц хойшлогцоо. Шин үе продакшн найзууд үзүүлж байна. Юу гоё. Ирша! Цэцэгцэн дэтик! Нэг дугаар сарын 26-наас өндөр бүр 19 цагаас! Хайр ирч юм уу та? Цэцэг бид шалсгүй ирсэн! Хуй дагаар! Хайр! Манай гэр тулгаш ороод нөгөө цэцэг мэдлэхэд ч үүдэ чинь нам цохиж хаяад чиний хамаг хувцан нэр чинь үүдэн даваалаад үүд онгоо хайцсан байд гэж штэ! А юу хаймэр юм! Ихтэй гоё байна. Төгс нөхрийн эрэг. Юу хийвэл ихэрч баян хүрээ шин орон сууц. Нэр хайччдаг. Оо сайн байна уу? Үй сайн байна уу? Сайн байна уу? Энэ зурагч юм уу нэ? Аа зурагч юм уу? Инг чин гэж байдгүй юу? Инг чин гэж байгаа түр гарсан одоо буцаад ороод ирэв. За баярлалаа. Хүүшээ. Сайн уу? Сайн байна уу? Бас харсан хөхтвэ. Юу үгүй ээ ээжи чинь таньдаг билүү? Аа. Ээж их ч уулан танилтаа нөгөө Монгол хэлний багш ч охин байгаа зүтээ. Аа, сайн санахгүй байна уучлаарай. За, чи одоо. Чи намайг чи гэж байгаа мó? Өчнө их чүнийг чи гэж болж байгаа мó чи? Болроогүй гэрээ чи. Боги. Боги гуй гэрээ. Чи намайг нэг сайн харалтаа. За, тэгээд ангич хөхт байгаа зүтээ. Оюун байгаа зүтээ. Хүшээ. Яна. Тэ дүрхи яваад исэн юм аа сайн. Мөн үгүй биш үгэд эргэлцээд исэн бохгүй юм. Яна ямар гоё яг хэвэрээ биш үү? Баярлалаа. Өөрийгөө ямар гоё авч яваад би яацээ бэ би. Өөрийгөө дундуур нь цуулаа айчихсан нэр. Яна ямар гоё юм бэ? Харин тийм ээ Яна ингэж уулздаг юм бэ? Яаж ингэж гоё өөрийгөө мөнхийн залуугаар нь авч явж гинэ? Баярлалаа. Яг нэг мөсөн дотроос гаргаад ирсэн юм шиг л байна. Чи над туршлагаас аваалцтай бас би бас нэг хүнд айтаа гаргадгийг бодвол тань ижилтэй. Тийш дээ. Миний найз ч гэсэн эмгтэй уу юм чи бас гоё сайхан явах хэрэгтэй. Юу яа? Хамгийн найзхан миний найз хоол мэдэглэн барь заяо. Араа 6 цагаас хойш юу ч битгий. Арай илтүүгүй юм чи. Юу ч аа. 6. Тийш дээ 6 цагаас хойш. Унтлаа да 11 хүртэл Яна 5 цаг тгээ байж их юм уу? Илгүй яах юм бэ? Нөгөө төр чи орой 10 өнгөрөөл цоовоо оваалаа. За, уралдаан дуусхий гэж иддэг шүү дээ. Яна. Тэгж тэгж болохгүй шүү заа юм миний найз. Тэгээ юу яа. А гоо сайханда бас анхаарах хэрэгтэй. Юу 7 өнөхний 2-3 удаа сайхан гоо сайханы массажинд орчихчих заа юу. Амжихгүй бол Монголын ногоо өгсөн шүү дээ. Ногоо өгсөн сайхан нэмгэн нэмгэн ирч чаад нүрэн дээр маск болгоод тавьчих. Хөлний педикюрд орчихий. Тэгээ сайхан сүүтэй ван дотор хийцгаа юу. Тэг бас нэг сайхан лаасаж хагаад лада усан дотор хөвтөрөө заа юу. Үнэхээр сайхан байлгий. Тэгээ миний нэг хамгийн сүлд нэг сайхан арьсаа ингээд татвал ойлчаараа заа юу. Ойлчгаа. Тийм ээ. 10 насар залуу чинь. Яна тэгээ татаад ойдгийг нь хамар нүд чинь тараа явчих юм биш үстэй. Яалаа гэж тээ. Тэгээ заавал ойх хэвчтэй юм уу? Заавал ойн штэ. Яна тэгээ тэр ойж мойд тавигчихгүй юу? Эйгөө тавигдахгүй зүгээр. Тэгээ нэг олон жилийн дараа тэгээ нэг айтаха хүүхэн тэгээ хүүхдтэй 20 найрандар чад хөөхтүүдэг гэн дойлон тавьлаа.
арьсандаа дарагдах үү дээ. Яалаа гэж дээ санаа зовлтгүй. Зүгээр биз дээ. Зүгээрээ зүгээр. Сэтэрч битэрч тавьчихгүй үү дээ. Зүгээр дээ. Тэр чинь ингээ сайхан сойгоо ойчдөг байхгүй юу? За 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 яана би нүүр мүр айгу чанга угаад тийш. Нэг ингэсэн чинь хамар нь энэ дээрээ байчихгүй дээ. Юу гэж дээ санаа зовлт байхгүй. Заавал тэгж ойг ер нь ямар хэрэг байна аа. Ойн штэ нэ. Аз зур хуухийн татаад усанд нь боочж болдго юм уу ингээ. Яалаа гэж дээ. Болохгүй юу? Ямар ч юм чамаа гэж ер нь даахыг заяа. Найд нь чамаг авч удаа янзын гоё болгоод заяа. Боги. Би чамд нэр гой сюрприз яах вэ? Би чамд нэг хүн харуулъя заяа. За. Чи нүдэ ханад надад зогсож байгаа. За, юу сүртэй нөхөр бүр. Одоо. За. Нүдэ нээж болохгүй шүү. За, за, за. За. Болроо. Аглуу. 10 жилийн аглуу. За, сайн уу? Сайн байна уу? Хаагур яваад энэ дээ. Оо, ингээд ингчиг хайгаал яваал гээд амдриалаа. За, 20 жил хараагүй хэд баг 20 минутын харсан юм шиг санагдаж байна. Гоё гоцтой ангихтайгаа уулзаад. Хүш. Боги. Чи нэр хүнтэй суусан уу? Суусан шүү дээ. Арчааг хүнтэй суусан шүү дээ. Чи хүнтэй суусан юм хоо чи? Ямар юмтэй суусан? Халахын сайхан хүнтэй суусан. Хайртай, халамжтай, хайрын дааж амдраараа гайхам. Тэр нэрээ багыг л ингээ муудалцаад байдаг байсан. Яг хэвэрэн шүү. Хүш. Сайцун. Манай ангийнхны 10 жилийн уулзалт болсон. Чи яг хэрэггүй юм. Би очиж чадгаа. Манай нөхөр гэж нэг арчаагүй юм. Айлгүй жаалга болоод очиж чадаагүй шүү. Энэ очив чи очив юм аа. Би өглөө нь босоод ажилдаа байсан. Гэр бүлээ цэвэрлээд юм өмнөдүүдэд агуу өгдөг хавц зэрэг угаагаа. Урд өрөөнд уусан юм байгаа үст чи уусан байна. Тэр ирсэн бол гоё байхгүй юу? Тийм ээ. Хүш. Найз нэр гоё мэдээтэй. Найз найз залуутай болсон удахгүй хормой хийн. Оо ёо. Яна зарим баг эмээ өвөө болох ч гэж одоо найз залуу бойфренд ярьж штэ эн чи. Удахгүй таа хормын урилга явуулна шүү цаа юу. Хараа. Харь хүрээд ирлээ. Миний харь хүрээд ирлээ. Яна. За ядарсан хараа. Ядарсан. Чи яс удаа ирдгийг. Өөр харь нэст гүсэр байгаа л ирлээ штэ. Хойд өнөдөр чухал ажилт штэ. Тийм штэ. Хүш. Байж гараа. Харин нэг хүн танилцуулах юм. Энэ харийнх нь ховд хамгийн дотны хоёр хүн маань байгаа. Миний хар танилцаад байж заа ёо. Оо тийм үү? Оо хамгийн дотны хүмүүс гэсэн үү? Тийм ээ. Оо за за сайн байцгаана уу? Би угсаа өнөөдөр танад очих гэж ирсэн юм аа. Тий. Өнөөдөр их сайн өдөр гэсэн. Тий. Ингээд сарын сайныг саатар хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, гон намдаг нь манад, булах зүүдг нь танад. Ингээд дашны балжин юмтай их сайн өдөр гэсэн. Энэ хатгийг яах вэ? Аа таашгүй хатга авчлаа. Охно өгчих юм уу? Йог гэрч очиж байгаа дүн ячрмийн дагуу. Үши. Боо хань өгчих. Аги. Чи чи яаж байна? Энэ хоёр хүн чи ээж ав хоёр биш штэ 10 жилийн ингээ хоёр өгч штэ. Оо ээж авч биш юм уу? Үши. 10 жилийн өгчөд. Боо ямар амар овртой юм бэ? Овор юу гэдэг амтрал үтсэн царай байгаа штэ. Чамд төдөвтэй амьдрал ярич. Тэгээ тэгээ дараа нь гоё танилцж байгаа гоё. Тухтай яривал яваач. Яна. Уучлаарай найзаа хүн андуурсан байна. За за дараа тухтай уулзъя. Аха. Уучлаарай ёстой эвгүй юм батлаа баяртай. Баяртай. Ба бай. Яач тийм бэ чи чи хайч тийм бэ чи байдгүй. Гэхдээ тэгээ одоо ороод ирнийгээ л ингээд байх. Энд оюунаг байна гэд над руу уцаар хилчих болно үстэ. Би харин гэрд уцаа өргөөд гарна. Наад оюун оч одоо ангиар нэг яривал хичнээн гоё юм. Оюуныг харалтаа тэгэд намайг харалтаа нэг намгийн ногоо мэлхий шиг юм байгаа үстэ. Би ч бас хажууд нэг бахт мэлхий шиг юм зогсож байгаа юм. Оюуны ямар гоё вэ тэр бөөм тэр торон цамц маань чи намайг харалтаа тал тороо амьстай байгаа үстэ. Эмэгтэй хүн чи ер нь ер нөхөр нь эмэгтэй хүнийг хайрлаад тах тусам халамжлаад тах тусам эмэгтэй хүн чи өнг ороод гялцаад байдаг юм байна эмэгтэй хүн хайрлаад хайрлаад халамжлаад халамжлаад гялцахгүй хүн бас чи юу яриад байна чи зүгээр чи намайг хитээд байна үгүй би зүгээр өгний алдаа хийчлээ би ер нь маргаашнаас өөртөө цаг гаргана заа юу би маргаашнаас их сүүнд орно за хагас бүтэн сайн өдрөл гэр бүлэрээ сүүтэй баяжтай цай хийж иддэг Чи бүксүнд норчод бид нар сүүгөө байж идэх юм байлаа. Тэгвэл би нүүрэн дээр ногоо өгч тавина за. Одоо хүүгийн төрсөн өдөр болох ч гэдэг. Чи нийсэн салаатыг бүгд өгөрцөг нүүрэн дээр өрчгөр бид нар өгөрцөгөө нийсэн салаат идэх юм байлаа. Тэгвэл би сарнаатай усанд орно заа юу? Нэг сарнаа 5000. Чи миний сарын цалиг барайд банд готчих юм уу? Тэгвэл би нүүрний арьсаа татуулна заа юу? Одоо нэр нүүрс налахаас татуулна шүү дээ. Йоо, шат өөр юм яриад ахын. Чис ойныг урд дур өнгөрөхөд ямар гоё үнэртэй ус дүрхсэн байна. Бараг хүн дагаад явхаар тэгэд надаас юу үнэрч юм? Юу ч үнэртэхгүй байгаа үсттэй. Чамас минь үү? Чамас минь нөхрөөг их сэтгэл. Үр хүүхдээг их сэтгэл. Гэр бүлээг их сэтгэл. Ариун цагаан
сүүл үнэртэж байгаа шүү дээ. Али үнэртий? Оо, сүү ой! Бах! Сүү үнэртэж байна. Үнэртэж дээ. Өглөө сүү цаашаа шүү. Бид яний гар мар ёо сүүлийн тоос яа. Юу яриад? Хаши би хоньны сүүж үндэ явчихдаг. Ядаргаа, ядаргаа, ядаргаа. Яа, зүү стайлт аргачихав шүү. Яа, кори ажимаа. Ингээд нэг ачлаагүй аль сарагч байгаа үсттэй. Зүгээр л биш. Зүгээр юм уу чамд? Хөөхөн бай. За, ер нь хүн дөөрэч яадаг юм тийм бидтэй. Яа гэв. Тэгтээ бас дөөрэх юм байна. Юу? Сая оюунаа нөхөртөө уулзтаа ямар гоё халуун дотн уулзв. Тэврээл, өргөөл, чи өдөр яагаад тэгж уулзах болохгүй гэж. Яагаад? Чи өдөрт хайр байгаа юм. Хайр байгаа тийм бидтэй. Хайр аа, миний хайр. Яа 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 нуруу уулаа ичлээ. Босоочтэй, татаач. Ямар хүн юм бэ чи? Оо. Босоочтэй. Яах өргөөл. Яя. Оо, чи ямар сохтуу үг авч явж байгаа биш үү? Үзүр төрөний хоёр бөгчгөл баг. Ястр оюунаа чи янзах шиг би нэг ичлэх хүн шиг байна уу чамд? Нэг эмэгтэй нэг айтайхан босгож болно шүү дээ нэг. Ингээ босгочихгүй нэ. Цэмэн зуурж байгаа юм шиг ингээд эргүүлээд ядаргаа чи. Өчнөө хүн анти нэгэд штэ энүүгэр чи. Хөөе чи ундгүй юу? Заучлаа ёо ёо. Автосны буудлаар дүрэн өнгөстөн. Бой тэнд хоёр юм шивнээд иштэй. За тайвшир, тайвшир, тайвшир. Я тайвшруулаад үг мөг хэлүүл хэлээд хэлэхгүй бол үнсэлдэ тэгэч ээ. Ядаргаа. Гүнээрээ. Би ч юмаг тайвшруулах уу? Би өчтөр нэг гоё юм олж уншлаа. Чи сонсдоо. Ойтгар гүнгээр дүрэн. Ордгар шид амьдрснаас. Жаргал бэлгсэн. Овоохот амьдрсэн дээрээ гэж. Бир ямар гоё юм. Уйтгар гүнгээр дүрэн орд харшид амьдрснаас жаргал бэлгсэн овоохот амьдрсэн дээрээ гэж нэрээ ямар гоё үг вэ хайраа нэрээ тийш дээ тийм байгаа үс нэг толдох амьдрал штэ энэ байга амьдралдаа сэтгэл хангалуун байх ёстой байхгүй хүн дүүрэж яати өөрсдөр яваа дуусита хари хари хайч байштай цай хийж дээ арай цови идэж урд Оо, миний хайр. Оо, бэн хара. Онгоц хойшлогцоо. Оо, анти. Шинэ үе продакшн найзууд үзүүлж байна. Юу гоё. Ирша. Цэцэгтэй тийм дэтрик. Найз дугаар сарын 26-наас өндөр мөр 19 цагаас. Хара ирч юм уу та? Цэцэгт минь шинэ сүү ирсэн. Ой, дагаад. Хара. Манай гэр тухашаад нөгөө цэцэгт мэдлэхэд ч үгүй чи нам цохиж хаяад чиний хамаг хувц нар чи үүдэнд оолаад үүд онгоо хайсан байх гэж штэ. А юу аймаар юм? Гэхдээ гоё байна. Төгс нөхрийн эрэг. Юу хийвэ дэ тэрч байхгүй шин орон суудсан.